Өнөөдөр хараа шөнийн 12 цагт бичлэг хийж байна. Тэгээд бид хоёр тэгээд ерөөсөө ингээд шөнө үүрийн 4 болтол унтахгүй байх челленж юм. Үүрийн 4. Өнөөдөр энэ ганцхан бичлэг байгаа. Харин. Энэ орой царайгаа харуул. Энэ лэн өнөө. За, баяртай. Юу, баяртай биш, 4 цаг хүртэл бичлэг. За, байж. Яа тийм билээ. Зээж. За, баяр. Үүрийн 4 цагт уулзъя. Үүрийн 4 цагт уулзъя. Бичлэгээ түр зуур зогсооё. Хэсэг хугацааны дараа. Одоо үүрийн 4 болж байна. Одоо бид хоёр унтлаа. Сайхан амраарай, манайхаан.